таньж шүү гэсэн. Малд явсан байгаа юм л да. Тэгээд харттай. Авгаагаа хардах гал бодоод бас яг явж байгаа энэ хүрээр нь юу хийж яадаг гэж бодоод. Эргээл давхад очиж хөө гэртээ орсон ч юу болсон гэж сананаа зүгүүлчих юм. Хойд орных нь хөшиг хөдлөөл нөхөстэй эмхтэй хүн яваалгүй аюул болж ирэх шүү. Вайняад гулгай шүү. Баяхгүйгээр юу болж байгаа юм? Эргэнээс гутгаавал гушхыг хаг цугтандаа гэл явхтаад орсон чинь хөшгийг sökсөн чинь нэгдлийн дарга нь байж гэнэ гэсэн. Вай нэгдлийн зүгс эргэлэн яар сок гэж байсан гэж. Хоёр найз үсгүй зах дээр хоорондоо тааралдаж байна. Тэгээд найз үсгүй хүүхэнд хэлж байна. Хөөе амар сонин би сая танаа нөхөртэй зах дээр таарад цаадах чи юу гэж байна? Хөөе амар таалагдсан хөгжилтэй юм байлаа ш. Нэг гой юм яриад би яг орон дээрээс ойчих гэж байсан. Миний дүү том болоод юу болох вэ гэсэн. Ямар мэрэгчлээ болох вэ гэсэн чинь. Яна хөгж байгаа том бол кино болно. Харин хөгж байгаа жижигхэн бол дагшуулна гэсэн. Ангийн багш асууж байна. За, сарнаа миний хүү том болоод одоо юу болох вэ? Мэргэжлээ хэл. Би ямар ч байсан эмч болно. За, чи юу болох вэ? Болд бос. Би жолооч болно. За, туяа. Али чи бос. Чи юу болох юм? Мэдээж ээж болно шүү дээ. Тэр чи гамба чи яагаад үүмүүлээд байгаа юм? Би чамаас юм асуугаад байна чи. Чи том болоод юу болох юм? Одоо бодвол туяаг ээж болоход туслах юм байгаа биз. Нэг хүүхд гаднаас сандарч гүшиж ээж болорсоо гаднаас нь шал танихгүй хурж ирээд манай гэрээ үйлчлэгчийг үнсээд байна гэсэн чи. Хүү юу бодог л гэж ээж нухсан чи. 4 сарын нэг ав байсан юм аа. Монголд нэг чөлөө секстэй холбоо гэж байгуулагдчихэ. Тэгсэн чи ерөөсөө сүлд дуу гэсэн чи шаас байна. Секс! Аз дөргөл энд өсгөөрэй! Сексэн дөргөл хинч байхгүй, секс үбтгэм хаач байхгүй. Ариун амьдрал секстэй тэгнэ. Хоёр үгэн л уулзаж байдгийг миний хажууд дандаа нэг үгэн тэгж байна. Хөөш. Энэ танай версн ямар мэрэгжилтэй болоод л тэр офисийн гадаа уушир барагдахгүй байдаг юм да. Нөгөөх нь хэлж байна. Тэрснээ тэр саяхны мэсэл асал юм хийдэг болоод байгаа гэсэн. Зөвлөлдөө тэрснээ хүний хөлөө өрхтөнгө тайраа дутуу өрхтөнгө нэмдэг гэсэн бэлээ гэсэн. Тийм ээ гэсэн. Шамаас нэг юм гоё даахуу. Тэр хөхийг яаж томруулдаг юм байна уу? Хөхөнд нь силикон шахдаг гэж байгаа л даахуу гэсэн. Ондоо юм захаж болох уу чихлээд үстэй. Манай хамгаалны хөхөнд нь самгон чахуулаад өгөөч штэ гэж. Нэг хоёр азарган дахиад уулзч байна гинэ. Заахаа сайн байна уу? За ойртоо уулзалгүй. За сонин сайхан юу вэ? За чи энэ эмгчэнгүүдээ ч ястаа нэг гөвшиж өгч байгаа шигтэй. За чи дууд. Харин танаа эзэн чиний урд хөршөөс нэг хундан цагаан сайхан эмгчэнгүүд авчирсан гэсэн. Энэ ямар байна те? Хятад эмгчэнгүүд ямар үг вэ? За. Энэ мичи малга сарста болоогод хавтаж чадсан. Эмийн санд хөдөөний хинэггүй барын нөхөр ингээд орж ирж байна гинэ. Тэгснэ ой эмийн санчаа им аавнаал гэж тэгж байна. За тэгээд та ямар юм авах мэдээ гэж. Бэлгийн цасах шалрууд юм байна уу? Байна. Юу юмсан? Кэпи каус. Та шуудаг өгчих гэдэг юм. Энэ хэвээр та яах гэсэн чинь ах нь өөртөө бишээ. Сайн өдрийн алранд авч байгаа. Хоёр мөсгөө ярьж байгаа гинэ. Ер нь сайхан хүүхнүүд чинь ерөөсөө дандаа юу үсэг оруулж ярьдаг юм байж гэсэн. Юуны юм уу гэсэн. Юунэ гэж байсан. За нэг айлын авгаа жирэмсэн болж гинэ. Нилээн том болоод ч шүү гэсэн. Тэгээ хүүхэд нь тэгж байна. Гэхдээ ээжээ нэгсэн дотор чи юу байгаа юм бэ гэ. Гэхдээ миний хөөнд хүүхэд байгаа юм. Гэхдээ ээжээ хүүхэд хаанаас ирд юм бэ гэ. Тэр амархан миний хөө. Өрөвдөс сууж авчираад өгчдөг байхгүй юу? Паах яана өрөвдөстэй унтдаг хүн бас байдаг юм аа. Нэг хүн эмчтэй гараад эмчээ би юу нэр хүн биш болжээ. Яаж юм та гэсэн чинь. Гэхдээ та боддоо эхнийхтэй нэг гарахаар зүгээр юм. Гэхдээ тэгээ хоёр дахь дээр нь гарахаар зүгээр амьсгаадаа лайклаад. Гэхдээ тэгээ гурав дахь дээр нь гарахаар толгой өргөөд муужиж унах гал. Тэгээ дөрөв дахь дээр нь гарахаар бөөлж суудгаад өгчих гээд. За тэгээ тав дахь дээр нь гарахаар зүгээр өстэй үххээс наагур юм болох юм зүгээр гэсэн чинь. Тэгээ эмчээ юу гаад тэгвэл таны нас чи өвчиж. Та зүгээр 3 дахь дээр нь гараад болж явахгүй гэсэн чи. Юу би тэгээ 3 давхар айлд орох юм болж байгаа. Манайх чи 5 давхар. Энэ дахиад хөөжөөд эзэнт нь баригдаад хоронд орчихчихин. 7 хануулаад нөгөө дахиад төрөөгүй. Тэгсэн чи нөгөө эзэн уурлаад нөгөө дахиад аваач тусад нь аваачиж
торонд хийчээ загинж яаг гин. Чи яасан мангуу хаггүй чи ингэж мэдэхгүй юу? Азархан дахиад харж яасан. Битгий уцоо би гартаа байсан бол танаас эксрийг хөөж энэ торон ч орохгүй байсан. За. Нэг жоохон хүү нэг жоохон охин хоёр элсэн дээр тоглож байгаа гинэ. Тэгсэн чинь нөгөө охин хөшөө манай ээж сая савнаас гадуурж ирэмслээд амар том хагалгаа хийлгсэн шүү дээ. Нөгөө хүн өө тийм үү. Манай ээж сая ааваас гадуурж ирэмслээс алуудангаа алдсан шүү дээ. Хоёр нялх хүүхд байж хоёулангийн нэм тэрэгтэй хоёулангийн 4 сартаа ингээд тавьж хоёр ээж буу алаа сууж ич. Тэгсэн чинь нялх охин ойрлж гин яна намайг гүчинчлээ гэсэн чинь хажуудлын тэргэнд байсан банд олооч сооскон дээрээ гівтчихээ ямар солиод таагүй гэсэн. Цэргийн дарга цэргүүд хурж ирэнгүүтээ хашлагтаа унтсан цэргүүд бүгдээрээ урагшаа нэг алах гэсэн чинь бүгд алхаад нэг гин цэргүүлдэг байхгүй. Маш сайн цэрэг. Цэргийн нэр хэн блэ гэсэн чинь хашлаг гэж авдаг. Урагшаа хотороод иржээ. Хотын сонин сайхан яриад. Нутгийнхан ам ангалгаа байж исэн чинь өөх тэр нэг секс шоп гэж нэг сони юм байна. Юу вэ тийчиг соо 9 жорын юм байна. Бүр хиймэл хүүхэн хүртэл байх юм аа. Өөх хиймэл хэрэгтэй хүн байх юм уу гэсэн чинь. Захиалгын төр дууссан баг шиг байлээ. Тэр сэлбэгэн тоймгүй олон янз байна. Тэ барьж өгсөн надаа. Ээж таныг байхгүйгээр аав гэдгсэн чинь нөгөө ээж нь орой хоолн дээр хэл гэдгсэн. Тэгээд орой хоол идж яхад нөгөө хүүхэд нь мартцсан болтой байх тэр нээж нь нөгөөдгөө төгсөөр байгаа л яриулж гинэ гэсэн чинь ээж таныг байхгүйгээр аав таны нөгөө болдоотой хийдэг юмыг л хийгээд байсан. Энэ сайхан баярыг хүндэтгэж хүргээж хүсч байсан ард түмэн тав хүндэн энд оролцогчоор бүтээлчтэй зориулж би энэ сүүлийн үед тав анзаарсан байхаа телевизээр Америкийн цахилгаан хөгжмийн хамтлагтай нэг Асрэт задуух эмэгтэй цахилгаан хийж хөгжмөр нэг цогцлог аятай болж байгаа. Анзаарсан биз? Энэ бол дэлхийн 1 номерын хийлч Ванивсэмэн гэж алдартай хийлч. Өнөөдөр тэр алдартай хийлч манай энэ онгоны баярт ирээч үгүйч үү. Ийм учраас би тэрний тоглосон энэ цогцлог аяыг өөрийнхөө хэмжээнд би өөрийнхөө хэмжээнд чадан ядан тав хүндээ би тоглож сонирхуулъя. Ванивсэмэн. Яа нэм. Шо.